Мэдээлэл үзэгчдэд сенсац нэвтрүүлэг сенсац номер. Яг одоо үзэгч та бүхнийг Pop дуучин Бабата уулзуулж байна. Бабаа өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр энэ удаа сенсац нэвтрүүлэг дахин үзэгчтэй хүрч эхлэх гэж байна. За тэгээд мэдээж Бабаа сенсацтай уучсан учраас сенсацд өртсөн учраас манай нэвтрүүлэг хамт олон шамтай уулзж байна л да. Тэгэхээр ямар сенсац гэж бодож байна? Оо сайн мэдгэв үү? За тэгэхээр хамгийн ихний сенсацаас нь асууя л да. Pop дуучин Бабаа соёл урлагийн их сургуулийн дуулач ангид төгсөн бөгөөд үсрэгчд буюу UJS хамтлагт дуулж байсан юм а. Уг хамтлаг нь 2001 онд байгуулагдж байсан ч удалгүй тодорхой шалтгаанаар уран бүтээлээ зөрж завсарласан. Тэр үеэс л Pop дуучин Бабаа бие даасан уран бүтээл төрөж эхэлсэн гэдгээ хэлж чадсангүй. Анхныхаа уран бүтээлээ 2003 онд гаргаж 2005 онд Би Бабаа нэртэй анхныхаа цомгоо гаргасан тэрээр одоо 3 дахь цомгоо 60-80-аад оны дуунуудыг акустик банзан гитартаа дуулж үзэгч сонсогчдод хүргэхэд бэлэн болгоод байгаа юм байна. BB 55 студийнхээ продюсерын ажлыг сүүлийн үед дуучин хэсэг илүүдэй хийж яваа Бабаа дахин нэг байгууллага толгойлох болжээ. Тэрээр тун саяхан Сомик кинотеатрын салбарын захирал болсон бөгөөд уран бүтээлээсээ гадна кино урлагийн салбарт санаа зовж эхэлсэн гин. Мөн уул уурхайн салбарт ч хүчээ сорж үсгээр хөөцөлдөж яваа сурагтай дуучин залуу маань тал бүрийн авиз чадвартай нэгэн баллтай. Бабаа ер нь ихэл юм хийж явдаг юм шиг байгаа юм. Сайтуудаар мэдээлэл гарахаар янз бүрийн юмтай холбож утгаж бичих юм. За хамгийн сүүлийн бас нэг сенсацтай мэдээлэл гэх юм бол дуучин Бабааг уул уурхаар бас орон одоо бизнест үзгэж байгаа. За үнийхээ хүрээнд бас Соём кинотеатрын хүртлээ гүйцэтгэх захирал болцсон юм сургалтай мэдээлэл бас цацтад ихсэн байна. Энэ талаар яг уул уурхайн компани энэ гэдэг бол миний мөрөөдөл. Гэхдээ тэр бол яг одоо хараахан бол билег байгаа. Соём кинотеатр гэдэг бол өөрөө бол маш том кинотеатр шүү дээ. Тэгээд яг Соём кинотеатрын гүйцэтгэх захирал гэдэг бол яг нэг талаар бол арай жоо өрөөс асуудал. Ягаад тэр саяхан нэг төсөл явагдсан. Төсөл явагдаад Соём кинотеатрын за одоо хотын цагаатх дүүргүүдэд салбаруудыг нээсэн. Долоон буудал, тэгээд Баяншуу, Ярам гэдэг гурван газар салбаруудаа нээсэн. Тэгээд нэг дор 162 одоо үзэгч хүлээн авах чадалтай гуравтын тийм тагимтай, гурван тагимтай тийм Соём кинотеатрыг нээсэн. За тэгээд тэрнийх нь яг хаа зүгээр нэг салбарынхан захирлаар тамигдаад ажиллаж байсан. Байсан баг. Тэгээд ер нь байсан, тэгээд болсон. Гэтэл ер нь бол энэ мэдээлэл бол хоёулаа үнэн гэж хамаг даруулах нь зүйтэй болов уу те? Яг хөө яг Соём кино театрын захирал гэх юм бол худлаа л гэсэн үг л те. Яг салбарын эрхлэгч гэх юм бол бас үнэн гэсэн үг тийм. Тэгэхээр одоо би ямар тамгыг одоо үзэгчтэй зориулж би дарах хэрэгтэй болчихоо. За одоо худлаа л гэсэн яг чиний ихний асуултыг асуулт хариулчихв үү тийм болохоор одоо худлаа л гэсэн үг л дээ. За тэгвэл худлаа гэдэг тамга дарч тийм. Бабаа сүүлийн үед цохиолын дуучин боллоо гэсэн мэдээлэл гараад ирлээ. Хил чадсангүй чинийхээ дэрэгдээс зэрэг олон сайхан уянгалаг уран бүтээлээрээ хүүхд залуусыг уяраадаг дуучин Бабаа нийтийн дуудуулахар шийдсэн бололтой. Тодорхойлбол Pop дуучин маань Монгол улсын гаяв жүжигчин хор сүрэнгийн үүрд хамт байгаач ээжээ дууг саяхан дуулж амьдруулсан юм. Тэрээр олны сайн мэдэх үүрд хамт байгаач ээжээ хэмээх уран бүтээлийг дуулаа зогсохгүй хоёр дахь бидаасан цомогт оруулахар шийдсэн байна. Тиймээс ч энэхүү дундаа масыг хамсан чамгүй сайн гэлэвдэг болохыг зорьсон байна. Сонсогч фэнүүдэн дуучин Бабаагийн эвлэх намуухан хоолойд цохиолын дууны донж маяг зохин хэмээн ярьсаж байгаа гинэ. Мөн тэрээр саяхан дуучин төр мандахтай хамтран ээжээ дурсан хэмээх эртний сайхан дууг дуусан юм а. Pop дуучин Бабаа зохиолын дуучин болжээ.
За энэ одоо үнэхээр үнэн үү? Тэгвэл ягаад энэ чинь pop дуучин бобо гэсэн тодтолтой бас ярьцлахыг надад үгээ сууж байгаа юм бол энэ асан юм. Цохилын дуу гэдэг маань бол яг хөө яг баруунлаг аялгау биш одоо яг монголчуу аялгау те пентатоник аялгаутай дуунууд гэжлэн одоо байдаг. Тэгээд миний дуулдаг дуунууд бол ерөнхийдөө бол яг хөө pop жанрын бас пентатоник аялгаутай нэлен монгол одоо цохилын тал руу дуунууд би бол тэгж боддог л та. Гэхдээ яг цохилын дуучин боллоо гэдэг бол бодлоо ах. Ягаад гэхээр би энэ мэдээлэл сайтуудаар ягаа ингэж гарсан юм бэ гэж бодохоор ингэж энэ утгаар гарсан юм байна лээ. Нөгөө дан одоо 60-аас 70-аад оны үед хийт болж ирсэн тэр бидний ээж аваа юм сонсдог байсан. Дэрэн гой дундад ч тийм үүр тавтайгаа чийжээ. Хөөргөн бордлог мараа яа тэр яг нэг цохилын дунууд л таа. Тэрийг ерөнхийдөө би нэг дан акустик гитартаа CD гаргасан. Гарах гэж байгаа. Тэгээд тэр CD-ийн маань ерөөсө дандаа 9 тэм доо багтсан. Дан акустик гитартаа болохоор бас нэг хүн сонсоод их зөөлөн одоо амрах гэдэг юм уу тийм их бөмөр бөмөр начинаад байхгүй. Тэгээд энэ утгаараа аюу гой санагдаад би яг энэ дан тэм дундар CD гарах гэд ингээд явж ясан авч нөгөө одоо нөгөө цохогч ирэх гэж юм байна тий. Цохогч ирэхдээ болоод одоо зарим дуучдын нь цохогчт нь олдохгүй. Эсвэл зарим дууг нь хийцэн хань цохогчт нь гарч ирээд одоо ингэ асууд гаргачих чад. Яг үүгээр тийм байдлаас болоод яг үүгээр төр зогсцсан байгаа. Тэгээд тоглолтын дараа нас болох болно гэж бодож байгаа. Тэгээд яг энэ дуунуудыг гаргаснаас болоод цохогчийн дуучин болжээ гэсэн гарч ирэхтэй тийм одоо сайдуудаар тийм мэдээлэл гарсан. Баяр хүлээ. Магадгүй одоо нөгөө дуучин төр мандахтай ч юм уу хамтраад ч юм уу дуулсан болохоор бас энэ мэдээлэл нэг талаар гарсан байж магадгүй тэгж болох уу? Тийм тийм бас тэгж болох юм. Зохиолын дуу гэдэг чинь цаана өөрөөсөө шал өөр одоо арга барилтай шал өөр лаадтай тий өөр дууралтай одоо гэнстон хэлгүүтэй шал өөр л дээ. Тэгээд яг энийг бол дуулах хоолны тембер ч гэж байна шүү дээ. Одоо хинж гэдгийг одоо нэг одоо төр мандахын дуулдаг жанр гэдэг би дуулах юм л шууд pop гэж унгаа шүү дээ. Тэгэхээр шал хоёр өөр ингэж ертөнц явж байгаа болохоор би одоо зохиолын дуу бол караокед орооч дуулж чаддаг. За тэгвэл хамгаад болох уу? Тэгээ энэ бодлаа тий. Би бас сенсац төрөлхийн нэг хитгэн асуулттай ирсэн байгаа. Хөнхөн. Тэгэхээр энийг бас амжилтад асуучих гэж бодож байна. Үнэн хутлаа юу гэдэг хариултыг та бас манай үзэгч төргээрээ. За тэгэхээр дуучин Мадаг сүүлийн сонин хэвлүүдээр за 6 жил алкоголны төрлийн юм юу ч амсаагүй гэсэн бас юм зүйл бичсэн байна. Манай үзэгчд бас үнэн хутлаа асуугаад байгаа ч гэсэн яг энэ тал дээр юу гэсэн хариулт өгөх бол тэр бол яг үнэн. Би ер нь одоо 6 жил болцсон юм байна л да. Ер нь бол пивч бай, шампанс гэж алинь ч амсахгүй яг 6 жил болж байгаа. А тамхи татахгүйгээр бол бас 2 жил болцсон байгаа хэрэг шүү. За тэгээд ер нь тамхи татахгүй байх ер нь өөрчлөлт ямар нэ бас бар ресторан тамхи татахгүй гэж байна. Залуучуудаа хандаж ер нь юу ч хэлмээр байна. Тий ер нь бол тамхи бол ямар ч ашиггүй юм бэлээ. Өөрөнгө ингээд хор худалдаж яваад өөрийгөө хордуулаад тэр утаа ойроор чинь тэгээд одоо өөрийнхөө хайртай хүүхдийг хайртай ханиа авгай хүн найз охиноо өмсгэж гисэн тэр үнэр ямар амир вэ гэдгийг мэдэрх хэлэх хэрэгтэй юм бэлээ. Тэгэл мэдэрчээл за энийг гэж ихсчих юм бол за өнөөдөр би гарлааг бол гараал тэгэхгүй наалт хэрглээ за баагсах нь нарийн болгоно тэр бол шал худлаа юм бэлээ. Шууд хаяал тэр хор нүдөгийн л хам
хамгийн гол нь толгоонд маш их сайн хавдаг гэж тий. Тэрнээс их юм. Тий, сэтгэлээрээ за би татахгүй гэж татахгүй. Одоо би татахгүй тэгэл 2 жил хэн болж юм. Ярээс санаанд ордог ч үн татчих байдаг. За манай энэ үзэгчдээс дандаа асууж өгөөч гэсэн асуулт чуу. За тэгэхээр Мадахын аав нь нэлээ уран сэлбэрч хүн байсан гэсэн мэдээлэл бас өндөө гарсан. Тэгээд бас аавынхаа энэ үг өргөжлүүлээд бас Мадахыг бас гэрийн юу хийж байгаа бас сэлбэр хийж байгаа тийм бизнес эхлүүлсэн гэж бас ярьж байна. Энэ үнэн нь хутлаа ёо. А тийм ер нь манай аав бол ер нь сэлбэрч юм эсвэл урчууд ивлээ оронд ажиллажээс одоо хийсэн юм бол одоо манай хөрмийн ордны хаалга байна тийм мандахад цэцэн хатны киноны бүх сэлбэрүүд байгаа тэгээд нэгэн цэцгийн суудл байна төрийн хан хуурын иргэник хийсэн гэдэг нөх хүүхдийн парк шинэ фенри ордон зөндөө айгуу сэлбэр хийсэн л дээ а тэгээд аа манай яхаа намайг урдгийн хүн болоог л өөр урган дархан хүн буюу тийм сэлбэрч хүн болно гэж бодож байсан а тэгээд яхаа тэр аавынхаа тэр юг үргэлжлүүлээгээд бас тийм ахтайгаа нийлээд тэгээд ах аавынхаа маань танилцуул байгаа л да сайн сайн сэлбэрчэд а тэд нартайгаа нийлүүлээд ийм нэг баг болгоод тийм кампан байгуулаа тийм сэлбэртэй гэр бүлүүд тийм Монголынхаа үндэсний тийм гоё сэлбэрийг бас хөгжүүлж энэ ирсэн жуулчд буюу монголчуудаа ингээд түгэхээр тэгж тийм нэг кампан байгуулаа хийж байгаа нүнө. За тэгээд бас саяхан сонин хэвлүүдээр нууч маадаг бас үрийн зулаа өнөрлөх гээд бас баяртай явна гэсэн мэдээлэлүүд гарч ирсэн. 9 сарын сүүлээр гэсэн бас мэдээлэлүүд бас таньныг бас хариулсан гэж хэлсэн. Тэгээд яг одоогийн мэдээлэл үрийн зулаа өнөрсөн үү? Тэгээд ямар хөвгтө болсон бэ? Энэ талаар бас зөвчтэй сэлчээ тээ. Тийм. Хүмүүс төрөөд одоо сар 18 хоногийн 9 сарын 18-нд төрсэн. Ингээ 3 дахь банд манд төрсэн байгаа. Тэгээд 3 бандтай тэгэл бас Монгол улстай бас тээ 3 хүү төрүүлнэ гэдэг чинь бас л юм хийс юм болол гэж өгдөг. Одоо миний юм бахархал бол тий 3 бан дээрээ бахархаж байгаа. За сүүлийн сенсац. Ер нь Мадах бизнест их хүчээ үзэж байгаа юм шиг байна. Тэгэхээр Next Star гэж production байна. Одоо энэ гэрийн бизнес байна тийм ээ. Гоё их ээ одоо энэ сэлбэрийн. За тэгээд Prag Center-т бас BB нэртэй караоке нээсэн. Тэгээд Next Star production дээр одоо бүх төр караокений хавийг яагаад одоо ингээд тэнцээ ирсэн хүмүүсийг гоё ингээд сайхан ухтаж авдаг гэсэн бас мэдээлэл гарсан байна. Яг үнэхээр BB гэдэг караокег аль биесээр Мадах ажилуулж одоо ингээд нээсэн үү? Энэ үнэн нь хутлаа юу? Тэ? А энэ үнэн тэгээд BB Karaoke мэн ажиллаад бараг 2 жилийн өмнө үзчихэж байгаа нэ Параг Плаза тий. Тэр нь болохоор яг урлаг саялынхандаа зориулсан бас өөр хүмүүс ч гэсэн орд болно. Хамгийн гол нь дугуурлт ямар байх вэ тий. 1-р зэргийн дугуурлтыг байх хэвээр 5 дахь ямар байх аа. Тэгээд ташрамдлэхэд бас BB 2 маань яг Brix Night Club буюу тий. Залуучууд очиж буудлын алтад нэгдээд одоо нэг 2 сар гаруй болох гэж байгаа. А тэр салбар дээр болохоор өрөө болгонд нэм төгөл төр гуурта акустик гитар тий. Цахилгаан гитар тавьж гисэн байгаа манай урлагийнхан ч яг зөвхөн тийм фонограм дээр дуулах биш. Яг акустик өөрснөө төгөл төрөө дараад гитара тоглоо бас дуулах боломжийг хангаж ихсэж байгаа. Манай урдгийнч бас ирээд маш ам сайтай байгаа. Манай үзэгчдэд магадгүй яг нэг урдлагийнх нь зориулсан ингээ хальт нөө мэдээлэл тархацсан болохоор бас сайн мэдэхгүй болоод дахин асуусан байж магадгүй. Магадгүй хоёр дахь салбараас нэгж байгаа болохоор бас асуусан байж магадгүй тийм ээ. Тэгэхээр үзэгч тавхныг бас энэ хүү BB Karaoke гэд бас үнэхээр гайхамшигтай баг номер 1 дууралтай караоке гэдгийг бас дашин мадах хэлбэх юм өөрөө хөгжмийн урлын хүн болохоор тийм ээ. За тэгээд сенсац төрүүлгийн үзэгчд бас үнэн бодит мэдээлэл өгсөн танд маш их баярлаа. Баярлаа. Монгол улсад гадаадын олон шашны байгууллага үйл ажиллагаагаа явуулдаг. Тэдний нэг нь Хангуг улсаас гаралтай Эв нэгдлийн Монголын сүм юм. Тус шашин 1994 онд Монголд орж ирсэн бөгөөд Эв нэгдлийн Монголын сүм нь 2000 онд нийслэлийн иргэдийн хурлын 115 дугаар тогтоолоор шашны үйл ажиллагаа явуулах зөвшөөрлийг авч байжээ. Мөний шашин нь 1940 оны үеэс Солонгосын Сангмян Мүүн гихчээс үүсэлтэй ажээ. Манай улсад энхүү шашин шүтдэг их олон хүмүүс байдаг. Тэгвэл энэ удаа сэтгүүлч Отгон Баатрийн энхүү зурагтүуний мөний шашинтан уу гэх тамаглалыг дэвшүүлж байна.
Баярлалаа үзэгчдээ сенсац нэвтрүүлэг сенсац номер. Яг одоо үзэгч та бүхнийг TV Art Lizen захирал Автоматартаа уулзах гэж байна. Танд юу нэг өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр сенсац нэвтрүүлгийн энэ 7 өдрийн сенсацын байнд үрцсэн байна. Тэгээд өөрөө ер нь ямар сенсац үрцсэн гэж бодчих. Гүндг одоо энэ 7 өдрийнх гэр чинь би одоо энэ 7 өдөр тийм айхтар шуган дигдэг хүүдэ явах нь. Яг оо энэ 7 өдөрт л ерөөдөө 90 сурвалжлаа л да. Тэгэхээр урд нь бол энэ хөө сенсац маань нэг 7 хоног 14 хоногийн ч юм уу нэлээд гарч ирсэн л да. Саяхан Fact News сайтн дээр тавигдсан сэтгүүл Жотхон Баатар мөний шашинт нуу гэсэн ийм нэтл гарсан байсан л да. Энэ тал дээр өннө хотлоо манай үзэгчдэд бас тайлбар өгөөч. Бас баггүй манай үзэгчдээс мессеж ирсэн баа. Ууза. Үзэгчтэй эхлээд үгүй гэдгээ хэлчихье. Тэгээд энэ ямар учиртай гэхээр тийм энэ бол нилээд эдэн юугаар явсан юм сайтуудаар байсан. Би яг сарын өмнө юм аа 2 сарын 19-ноос 13-ны хооронд Солонгос усад нэг альбай ажиллаар явсан. Тэгээд Солонгост очиод нэг Солонгост очисныг ажиллаа амжуулчихад тэнд байгаа монголчуудтайгаа уулздаг. Ер нь тэгээд бас нэг байдагштай тэгж яваад бас яг тэнд тийм нэг 400 гаруй хос нэг дор 20 маяг гэж байгаа ёслох гэж нэгэд. Тэгээд би бас нэгэнд өөрөө альбай ажиллаар явж зөөрөө камераар явж исэн болохоор сэтгүүлж байгаа хөвд очи үзье гэдэг ёслолт нь очисон. Тэгээд яг сэтгүүлж байгаа хөвд нэг дор 400 гаруй хүн хос хөрмөлж байгаа тэр үйл явдалд очиж бичлэг хийчихэд өөрөө бас утсаараа зүгээр зураг аваад л тэр доороо фейсбુક зүгээр сонирхол тавьсан юм. Уг нь миний фейсбુકт байгаа да би яалаа да. Дөрөнд нэг дор юм 400 гаруй хас сурмаа хийж байгаа ёслол сони юм байна. Сэтгүүлчд надад сони санагдсан. Тийм учраас би тавьсан. Гэтэл тэр яг цаг үе олоогүй байлээ. Тухайд яг нөгөө миний тэр Солонгост байж ах үед яг тэр зураг тавьж ах тэр үед энд нөгөө уран зохиолын хичээлийг бас нэгэн сургалтын хөтөлбөрөөс хасна гинэ гэдэг нэг боловсролын яамны газрын дарга хилчсэн. За гэтэл тэр нь өөрөө мөний шашинтнытай хүн байсан гинэ. Бас тэнд холбоотой юм гинэ. Олон улсын байгууллагад ажилладаг байсан гинлээ гэд яг энэ шууган дигдээд тэгээд мөний үзэл ингэ гэж чинь гэжэтэл яг бас нэг Монголын нэг сэтгүүл тэнд нэг ийм үйл ажиллагааг сурвалжилж яваад таарцсан. Тим нэг үйл явдал болоо л тэгээл за үнэхээр толгоогоо тархи угаалгаж гинүү тархи угаагдсан уу үнэхээр Монголын сэтгүүлч бас ингэ явж байгаа юм уу гэдэгэд маш олон сэтгэлдлүүд миний яг тэр фейсбુક бичний дараагаас эхлээд хүртэл комментууд айгүй хэрсэн. Тэгээд яг нөгөө тэр зураг фейсбુક тавьсны дараа л сайтууд аваа тавьчихсан биз. Яг миний тэр зурагтай тэгээд ийм үйл явдал сурвалжиж гинэ гэд. Яг го зөвөр би сүүл очиод олоод мэдсних нэг дор бараг 1000 хос хөрмөлт юм байлаа. Тэр ясын сайн мэдхгүй л дээ. Яг ёс бусаараа бол юу гэдгийг нөгөө хин дуртайтай наваад ингээд уулзуулахгүй байжгаад зураг харуулж гаад ингээд бараг зураг сонгуулаад хооронд нь хөрмөлүүлчдэг гинлээ мэнлээ гэсэн яг өмнөний шашны ёсоороо бол тэр нөгөө ёс заншлын сонирн биш. Надад зөвөр нэг дор 400 хос яг нөгөө нэг цагаан хормын хувц тогслолттой яг хормоо хийж байгаа байгаа тэр үйл явцныг сонин санагдаад зүгээр би хувь хүнийхээ үднэс фейсбүүк дээр л одоо захим ертөнцид хүмүүс сонин болгож тавьсан. Тэгтэл одоо яг нөгөө өнгөлийн сэтгүүлч энийг сургалжиж явлаа мөнлаа гэдэг айгүй олон эрг сөрөг таагүй мэдээлүүд цуурсан л та. Тэгээд тэрнд хариу авч байгаа бол тийм ерөөсөө тийм ямар нэгэн мөний шашны холбоотой ажиллаар ч юм уу Солонгос яваагүй. А энэ шашинт ч одоо өртөг гэдэг юм уу тийм биш. Би монгол хүн буддаа одоо шүтлэгтэй тийм монгол хүн. Тэгэхээр яг одоо тэр зэрэг 400 хос сурвалжлаа одоо тэр сонирн болгож зургийг авсан юм байна. Тэрхүү хормын яг өөрөө тийм мөний шашинтнуудын тийм ёслол байсан болов. Ер нь тийм юм байлаа. Одоо нөгөө 400 хос нэг дор яг тэр хормилдаг тэр ёслол нь яг тэр нэг гад дор бол 400 хос яг хормилж таарсан. Яг тэрнийг дагаад одоо дэлхийн улс орон болгонд бас яг тийм хосууд хормилдаг ёслол. Гэхээр нийтдээ нэг дэлхийн өнцөг болон бүрээр бол 1000 гаруй хос яг нэг өдөр л тэр өдөр хөрмөлж таар тийм ээ. Одоо яг 2 сарын 13 орчим байсан юм а. Тэгээ нэг гигийн Валентины баярын өдөр юм шиг байгаа. Тэрийг тохиолдуулсан юм шиг байгаа. Яг цаг хугацаа нь бол тэгээд таарсан. Одоо энэ зураг байна л да. Ингээ харахад бол яг л ингээд
яг ингээд нэг юм цагаан тэгээд нэг олон хос нэг дор байгаа нь над маш их сайн санагдсан л та. Тийм тэгээд яг энд би бас тэр ёслын үйл ажиллагааны нэг пресс гэдэг ингрийн зүйлт мөлт үтсэн те зүгээр яг хуу энэ очихын тулд заавал юм шиөрл авдаг гэд энд орохын тулд камертай очихрас гэд нэг юм хэвэл гэсэн мандат зүгээр зүгээр би өөрөө сонирхч ойроос харсан. Тэгээд энийг л би өөрөө зурцаар аваад л энийг Facebook дээр зур хүмүүс сонирхон болсон юм. Ийм одоо бас ховорштой нэг дор ийм 400 хүний яг юм хормын ёслолыг нэг дор харна гэдэг бол зур хүний хувьд надад сонир санагдсан. Тэрнээс цаад тэр шашинны зан үйл тэр нь бол тийм яг одоо шүтдэг ч юм уу те тэгж чад очицсан биш. Тэг хүмүүс хэлж хэлээ л те яг ийм ёсол болж байгаа тохиолдолдгийн яг тэр шашин энийг шүтдэг хүмүүс нь л ийм ёсолд очдог те очдог сургуулдаг ч юм уу очдог. Тийм учраас бас л намайг энэ яг энэ мөний шин гэдэг тэр хил ам гарахд бас нөлөөлсөн байж магадгүй л те. Зүгээр яг хуу тэнд байгаа хүсэл тавиал ийм болох гэж байгаа гэсэн гээд яг миний байрлажсэн газар ойролцоохон яг энэ ёсол нь болж исэн учраас зүгээр сонин гэдэг утгаараа л очицсан. Тэгээд яг хүмүүс бас янз бүр хэлжсэн. Сонин гэдэг одоо жишээлбэл янз бүрийн имиг ингээ мэдээлэл авах Монголчуудын тарих угаалаа гэдэг. Би яг нөгөө нэг бичгтээ би бас үг хэл алдаа буруу утсан юм шиг байгаа нөгөө Солонгост ингээ явж байна. Тэгээд ингээ 400-аас 1 дор хормилж байгааг харлаа. Удахгүй айны богцоо очиад задлана гэдэг ут бичсэн байхгүй. Тэгээд айны богц гэдэг нөгөө өөр ажиллаар явж ирсэн юм а хэлжсэн. Тэгээд Солонгост ийм ийм үзээ явж байна. Айны богцоо задлана гэсэн болохоос энэ үйл явдлыг би суралцж олон нийтэд хүргэж чинэ гэдгээ уг нь бол хэлээгүй. Тийм тэгээд нөгөө айны богцоо тухай очиад задлал нэг мэд олон юм үзчих явнаа л гэдгээ хэлсэн чинь энэ ёсыг сурвалжилж чинь энэ тухайн нэвтрүүлэг гаргах нь гэл хүмүүс ерөнхийдөө хүлээгээд автсан. Энийг гаргуул димэн шүү. Ер нь энийг гаргаад яах юм гэх мэт айгүй олон над коммент сэтгэлдлүүд ирсэн л дээ. Тэгээд зүгээр энэ ёсыг сурвалжсан айны богцоо задлал гэнгүй зүгээр яг солонгот ажиллалаар явсан тэр одоо ажлынхаа өөр хэмжээнийхаа тухай энэ мэтэр олон юм үзчих явнаа гэдгээ л хэлжээсэн. Тэгээд яг хуу тийм ойлголт авсан бах. Тэгээд дахиад хэлчихье. Нэг клиз үзэж байгаа нийт үзэгчдтэй мөний шашинтан биш жирийн монгол хүн буддийн шашинтай. Тэр яг одоо сэтгүүлч хүнээс бас энэ сенсацийг авч ийн л да. Таны хувьд одоо сайт бас шар мэдээлэл орж өдөр тутамдаа уншдаг л ахал та. Тэгэхээр ерөнхийдөө одоо сэтгүүлчний үүднээс одоо энэ хүн шар мэдээлэл нь одоо зарим нэг сайтууд дээр маш худлаагаар тархдаг тийм ээ. Маш олон олны танил хүмүүсийг одоо худлаагаар одоо зохиож баг биччихдэг. Энэ тал дээр ямар бодолтой явдаг вэ? Ямар одоо хандлттай явдаг вэ? Гэхдээ ерөнхийдөө захийн ертөнцийн бол Монголд бол зүйлүүд нилээд хурдтай өгч дээ л да. Одоо жишээлбэл сонин уншихаа болцсон байна. Өдөртмийн сонингийнхэн жишээлбэл баг нэг бодлын ажиллах болох шинэ болж штэ. Одоо тэгэхээр гэхдээ энэ бол нэг цаг үеийн л асуудал. Тэгээ нэг яванда аажимда энэ бол бас цэгцрээд явах бах. Яг нөгөө модоны вороны дараах мөө гэдэг чинь тэрэн шиг яг хаа яг энэ цаг үеийн тийм олширч янз бүрийн мэдээлэл гарч байгаа. Гэхдээ яг нөгөө хин эзэн хин бэ хин бич байгаа гэдэг нь мэддэхгүй зүгээр захийн ертөнцийн учраас одоо хэнийг юугээд хэлж болно янз бүрийн л одоо утга агуулга санаатай байдаг бах. Гэхдээ энэ бол ерөнхийдөө цаашдаа бол ямар ч та сэтгүүл зүүн ясцсан бол уг нь таарахгүй асуудал. Тэгээд энийг бол бас яг энэ миний ойлгосноор яг сэтгүүлч гэдэг мэрэгжлийг эзэмшсэн 4-5 жил яг номын дуугийн сонсчихсан ийм хүмүүс ерөнхийдөө ардна байхгүй байгаа гэж би ерөнхийдөө боддог. Ягаад гэвэл яг энэ бол зүгээр л одоо цахим ертөнц учраас компьютерийн ард л одоо сууж байгаа одоо ингийн бидний одоо IT инженер гэдэг ч юм уу тий одоо программист ч юм уу тийм хүмүүс л байгаа. Энд яг нэг мэрэгжлийн яг тийм сэтгүүлч байхгүй байгаа хаа. Тэгээд энийг бол нэг зэгцлэх байхаа ер нь сайдуудын холбоо энэ төргээд ер нь төрцгээс үндсгийн газраас нэг хаагаал энэ төргээд янз бүр болж исэн. Тэгээд ерөнхийдөө энэ аянда жигдрээд ном дүрмдээ орох бах. Ер нь хэвлэл мэдээллийн салбар энэ сайт, сонин, телевиз, радио ер нь маш л олон байлоод байна л да. Энэ бол хүмүүс бас төдийлөн таатай биш л байгаа энд. Тэгээд энийг нэг зэгцлэх бах. Тэгээд яг энэ сайтуудын ард бол мөнгөний л юм яваад байдаг гэж хүмүүс ярьдаг. Би нэг зүгээр гүтгээд байна гэдэг. Зүгээр нэг сонирхолтой хүмүүсийг уншуулж тандалтаараа гэдэг ч юм уу нэр хүнд алах гэсэн тийм янз бүрийн л юм байгаа бах. Тэгээд энэ утгагүй зэгцрэх бах уу. Энэ л зөв төр зөр юм л гэж хараад байгаа. Таны хувьд одоо саяны мэдээлэл гарлаа. Коммент гэж нэг айхтар зүйл байдаг л та. Комментийн тал дээр бас ямар бодолтой явдаг вэ? Жишээ нь одоо таны мэдээллийн доор гарч ирсэн хамгийн одоо нэг тийм сэтгэл имзэглүүлсэн ч юм уу комментууд юу байв? Тийм яг ерөнхийдөө энэ дээр тийм жоохон яг
нөгөө нэг сенсац болцсон байсан үе. Тэгээд Facebook, тэгээд Twitter гэдгээр ингээд харж байхад би өөрөө бас Twitter-ийн тодорхой хэмжээний уншигч нэлээ олно. Ингээд харж байхад бол бас байна байна. Юу нэг хэдэн цахим ертөнцид комментер хүнийг одоо янз бүрийн байдлаар оруулж байгаа ч юм байна. Тэгээд миний зүгээр ингээд харж байхад би одоо энэ байхгүй болчихсон юм л да. Янз бүрийн коммент байсан байсан. Тэгээд жишээлбэл одоо сонирхоод ингээд зүгээр зураг тавьчихсан юм а гэсэн тэгээд зэр сонирхоод гээд сонирхлаас надад гээд хүн алхуун гихчээний ч юм уу те яг хөө надад анхааруулсан юм янз бүрийн байсан л да. Тэгээд одоо тэр алхныг заавал одоо айхтар мухаг нь хилээд яах вэ? Юу нь бол зүгээр хүний дургуу хөрхээр комментууд бол бичдэг. Тэгээд энэ бол зүгээр нөгөө цахим үртнээс нүүр нүрэ харах байгаа учраас юугаач бичсэн яа дин гэсэн тийм хүмүүст байгаа хэл та. Тэгээд таалагдахгүй ямаач бичдэг. Улаан цай санаатаагаар те одоо юмгийн дормжилцсан ч юмнууд байдаг. Тэгэхээр энийг ерөнхийдөө бас нэг цэгцлэх ёстой баха. Одоо ялангуяа тэр веб сайтууд бол ерөнхийдөө бас тэр комментуудаа цэгцэлчлээ шүү дээ. Тийм ялангуяа одоо энэ Facebook, Twitter дээр нөгөө олон энэ бол хүний л үзэл бодлоо илэрхийлэх одоо нөгөө нэг эндэршүүд өгөн ал зүгээр хүн болоод ирэхэлж болохоос тэрний ард заавал би зурга тавиад хүмүүс сонирхолж байгаа таалагдахгүй бол байл нь л үз. Заавал тэрний дор янз бүрээр илдээр бичих бол тийм нэг тийм таатай биш. Зүгээр хувь хүний л хүмүүжил ёсцоо зан сартууныг л харуулж байгаа асуудал л та. Тэгээд энийг ойлгох хаа хүмүүс өөрсдөө. За тэгэхээр сенсац нэвтрүүлэгт бас яриа өгөх боломжийг олгосон танд бас маш их баярлалаа. Тэгээд сенсац нэвтрүүлэгт яг өөрсдийнх нь амнаас өөрсдийнх нь биеэр бас үзэгчд манд хариултыг аль биесээр сонсох үзэх их дуртай байдгийн маа. Тэгээд ярилцлагын төгсгөлд үзэгчтэй хандаж бас юу гэж хэлмээр. Та хүн гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд яг нэг мэрэгжлийн нэг хүмүүс тэгээд бас би нэг ажлыг ойлгож байгаа учраас бас ингээд зориод ирэхэд бол яга татгал цацсангу тэгээд ч яг миний нөгөө нэг заавал бас үнэхээр хүмүүс хүлээгээд байгаа тийм юм уу гэж асуугаад байгаа асуул байсан бол тэрэнд нь хариулахаас бол татгалзах зүйл байсангу. Тэгээд нийтлээ зүзгчтэй бас хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрээ хамгийн гол нь ирүүлэнхийг хүсээ. Хүн ирүүлж яж бүгдийг хийж чадах учраас залуус үзэж байгаа тийм учраас залуустай хамтаад хэлэхэд өөртөө бас дор үрнэ зоригтой хийж бүтээ гэсэн ирч хүчтэй. За тэгээд одоо цаг нартаа уралдаж залуу энэ бага насандаа бүгдийг хийж бүтээхин төлөө урагшаа. Тэгээд та бүхэн бүгдэнд нь сайн сайхныг хүсье.